За, бараа бүтээгдэхүүнийг нэмэлт өртөггүйгээр Бүгд Найрамдах Хятад улсын үйлдвэрээс нь гэртээ шууд хүргүүлээд авах боломжийг Shopee Hub цэгийн манайс санал болгож байна. Тухайн цахим худалдааны сайтыг Монгол залуус хөгжүүлсэн байна. Shopee Hub цэгийн сайтаар хүссэн бүхнийг зургаар хайж, үйлдвэрээс нь сонгоод Монголд байгаа бүх төлбөрийн нөхцлөөр төлөх боломжтой байна. За, мөн 21 аймаг 9 дүүрэгт захиалаад авах боломжтой гэлээ. Тодорхойлбол 80 сая бараа бүтээгдэхүүнээс барилгын материал, автомашины сэлбэг, гэр ахуйн тавилга, цахилгаан бараа, хувцас, гоо сайхан, хүнс, ахуйн өргөн хэрэглээний бараа, аяллын майхан, мотоцикл, скутер зэргийг захиалж болох юм байна. За, эдгээр барааг Бүгд Найрамдах Хятад улс доторх тээвэр болон карго үнэгүйгээр QPay, бүх банкны карт, Store Pay, Pocket ашиглан хүүгүй, шимтгэлгүй, за мөн урьдчилгаагүй хуваа төлөөд хүссэн хаягтаа хүргүүлэх боломжийг олгож байгааг онцоллоо.